Аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбооны чадвар хөгжүүлэх зөвлөх үйлчилгээ. Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилттэйгээр ногоон алт төслөөс хэрэгжүүлж байгаа аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбоог чадваржуулах зөвлөх үйлчилгээний ажил жил орчим үргэлжлэн дуусч байна. Энэхүү богино хэмжээний киногоор энэ хугацаанд хийгдсэн ажлуудыг та бүхэндээ танилцуулж байна. Хөх манхан тэнгэрийг эзэгнийхэн төрсөн өргөн удам газар нутагтай монголчууд бид нүүдлийн соёлоо хадгалан үлдсэн цорын ганц үндэстэн гэхэд хэлцдэхгүй. Газрын сайхан усны цэнггийг даган 4 цагийн удиралдаа дураараа нүүж 5 хошуу малынхаа ашиг шимийг хүртэн амьдардаг аж амьдралаа өнөө хүртэл хадгалсаар ирсэн өвөрмөц онцлогтой ард түмэн бол монголчууд юм. Бэлчээрийн ашиглалтыг сайжруулах, нутгийн иргэдийн оролцоотойгоор тэдний дуу хоолойг өөрсдийн холбоогоор дамжуулан дээш хүргэх, өөрсдийн зорилго зорилтоо үр дүнтэй хэрэгжүүлэх чадвар рүүхий бие даасан институт сулан хөгжин дэвших чиглэлд бид бүхэн орон нутгийн бэлчээр ашиглагчдын холбоотой хамтран ажиллаж ирлээ. Зөвлөх үйлчилгээний эхний шатанд аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбоотын одоогийн нөхцөл байдлыг тодорхойлон олон талт оролцооны аргаар үнэлгээ хийж төрийн бус байгууллагын чадварыг сайжруулах төлөвлөгөөг боловсруулан гаргасан юм. Үнэлгээг төрийн бус байгууллагын менежмент, засаглал, манлайлал, санхүүгийн менежмент болон доктортой байдлын чиглэлээр 40 асуултын хүрээнд 1-5 хүртэлх оноогоор тэд өөрсдөө өөрийн байгууллага үнэлэх аргаар зохион байгууллаа. Төслийн хүрээнд 7 аймгийн 97 суманд бэлчээр ашиглагчдын холбоо байгуулагдсан ажиллаж байсан ч бид энэхүү 7 аймгийнхаа 14 сумыг сонгон авч үнэлгээ хийсэн юм. Үнэлгээнд 130 орчим бэлчээр ашиглагчдын холбоотын удирдах зөвлөлийн гишүүд, 131 бэлчээр ашиглагчдын хэсэг, 368 малчин, 12 сумдын засаг дарга нар оролцсон юм. Мөн төрийн бус байгууллагын засаглалын талаар 120 орчим гишүүдэд чиглүүлэх сургалтыг зохион байгууллаа. Үнэлгээний явцад төрийн бус байгууллагын засаглал, менежмент, санхүү болон доктортой байдлын талаарх мэдээлэл нэлээд хомс байгаа нь мэдрэгдэж, түүнийг сайжруулах талаар маш олон төрлийн ажлын санаанууд гарч байлаа. Үнэлгээний үр дүнд 2 сумыг бусаддаа жишг загвар болгон ажиллахаар төлөвлөж байсан боловч ажлын баг асуудлыг олон талаас нь дүгнэж, сайтар ярилцсны эцэст өргөн цар хүрээ бүхий дэвшилтэт технологиг ашиглан аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбоотын чадварыг сайжруулах, сургалтын эргэх холбоо бүхий интернетийн орчин дох онлайн хэлбэрээр сургалт явуулахаар ногоон алт төслийн багтаа тохиролцсон ажилдаа орсон юм. Ингээд онлайн сургалтаар явуулсан хичээлүүдээ агуулгаар нь эргээд нэг харцгаая. 1-р хичээл. Энэхүү видео хичээлээр бид төрийн бус байгууллагын стратегийн менежмент, түүн дотроо эрхэм зорилго, алсын хараа гэж юу болох талаар авч үзэх болно. Энэхүү сэдвийг судалснараа та төрийн бус байгууллага гэж юу болох талаар ойлголт мэдрэхтэй болох төдийгүй байгууллагынхаа оршин тогтнож буй шалтгааныг тодорхойлж томьёолох мэдлэг чадварыг эзэмшиж авах юм. Төрийн бус байгууллагын стратегийн менежментийн талаар ярихын өмнө төрийн бус байгууллага гэж юу вэ гэдэг асуултанд бид хариулах хэрэгтэй юм. Миний бодлоор олон нийтийн эрх ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг. Сайн дурын үндсэн дээр үйл ажиллагаа явуулдаг хүмүүсийн 2-р хичээл. Өнөөдрийн хичээлээр бид төрийн бус байгууллагын менежмент, стратегийн орчны талаар, тэр дундаа стратегийн гадаад орчны талаар авч үзэх болно. Энэхүү сэдвийг судалснаар стратегийн удирдлагын талаар ойлголттой болох төдийгүй гадаад дотоод орчны шинжилгээг хийж стратегийн хувилбар боловсруулах аргыг эзэмших юм. 3-р хичээл. Энэхүү хичээлээр та байгууллагын стратегийн нөөцийг зөв тодорхойлж, байгууллагын стратегийн нөөцийг давуу тал болгон ашиглах арга замыг, ашиглах аргыг эзэмшихэд оршино. Төрийн бус байгууллагын нөөцөд мэдээж хүний нөөц орно. Тэгээд байгууллагын доктортой байдлаар мөн одоо нэг 4-р хичээл. Байгууллагын үйл ажиллагаанд хяналт болон зохистой удирдлагыг хэрэгжүүлэх тогтолцоог бий болгож, тасралтгүй, боловсронгүй болгох үйл явцыг л засаглал гэж хэлнэ.
Улс аймгийн түргэн сумын бэлтгэл ашигтай холбооны тэргүүн ноён дэлгэр миний 2014 оны 1-р сараас аймгийн бэлтгэл ашигтай холбооны өдөр тутмын хөтөлбөрийн гишүүн 5 дугаар хичээл. Төрийн бус байгууллагын эрх зүйн үндэс ба нийгмийн хариуцлага хичээлийг эхлүүлье. Энэхүү хичээлээр төрийн бус байгууллагын эрх зүйн үндэс болон үүрэг хариуцлагын талаарх ойлголт мэдлэгийг олж авахаас гадна төрийн бус байгууллагын нийгмийн харилцааны талаар ойлголт мэдлэг олж авах, байгууллагынхаа үнэт зүйлсийг тодорхойлон нийгмийн хариуцлагаа дээшлүүлэхэд үйл ажиллагаагаа чиглүүлэхэд энэхүү хичээлийн гол зорилго оршиж байгаа юм. Нэмэлт хичээл. За ингээд аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбоодын удирдах ажилтнуудад зориулагдсан элтгэх урлаг гэсэн зайны сургалт маань эхлэх гэж байна. Тэгээд энэ сургалтыг онцлон сонирхож байгаа нийт лидерүүдтэй гэж хэлье. Мөн бас та бүгдэд энэ өдрийн мэндийг хүргье. За тэгэхээр өнөөдөр элтгэх урлаг гэдэг энэ нэрнээсээ эхлээд аваад үзэхэд хүн бүхэн бас энэ юуг 6 дугаар хичээл. За энэ удаагийн хичээлээр та бүхэнд манлайлалын талаар ойлголтыг өгөх болно. Хичээлээр манлайлалын үнэл, манлайлалын хандлагын тухай ойлголт болон төрийн бус байгууллагын олон тат манлайлалыг хэрэгжүүлэх боломж нөхцөлийг хэрхэн тодорхойлох болон манлайлал гэдэг маань хэсэг хүмүүсийн дунд итвэхтэй тэр маань бусдад нөлөө үзүүлж чадах үс тийм ажиллаж буюу өөрийнхөө байж байгаа орчиндөө бусдаас илүү байхад л манлайлал. 7 дугаар хичээл. Энэ удаагийн хичээл нь үр нөлөөтэй баг, түүний шин чанар болон зөрчлийг хэрхэн шийдвэрлэх сэдвийн хүрээнд чиглэгдэнэ. За хичээлээр хувь хүн, байгууллага хоёрын дунд орших баг, түүнийг байгууллагын үйл ажиллагаанд дах ач холбогдлын талаар судална. За зөрчлийн төрөл их үүсвэр, зөрчлийг хэрхэн шийдвэрлэх аргын талаар мэдлэг олгоход оршино. Сайн баг гэдэг маань би бол яг сайн баг гэж ярихад бол манай аймгийн холбоон дээр байгаа СБАХ-ийн маань хоорондоо айгүй сайн баг болж ажиллаж чаддаг. Энэ маань 8 дугаар хичээл. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн маань сургалт төрийн бус байгууллагын санхүүгийн удирдлага. Хичээл маань 4 агуулгын хүрээнд явж байгаа. 1-р төрийн бус байгууллагын санхүүгийн удирдлагын үндсэн ойлголт, 2-р санхүүгийн төлөвлөлт, 3-р санхүүгийн тайлгнал, за 4-р дотоод хяналт ба эрсдэл. За санхүүгийн тайлгналыг ярихын тулд бид нар заавал санхүүгийн тайлангуудыг ярих шаардлага гарч ирдэг. За санхүүгийн тайлангууд нь тодорхой цаг хугацааны үнэн зөв хамааралтай байх ёстой гэж үздэг. За санхүүгийн тайлан нь үндсэн 5 хэсгээс бүрдэн. За 1-р санхүүгийн байдлын тайлан, 2-р орлогын дэлгэрэнгүй тайлан, за 3-р мөнгөн гүйлгээний тайлан, за 4-р өмчийн өөрчлөлтийн тайлан, за 9 дугаар хичээл. Энэ удаагийн хичээлээр та бүхэн санхүүгийн их усүр бүрдүүлэх түгээмэл арга замуудтай танилцах бөгөөд эдгээр арга замуудыг хэрэгжүүлэх алхмуудыг тодорхойлж санхүүгийн их усүр бүрдүүлэх зорилгоор төлөвсөн ажлуудыг хэрэгжүүлэх мэдлэг ур чадварыг олж авах юм. За гишүүнчлэр ирсээд яасан бэхээр бид хүн хэсгийн зохион байгуулалтанд орсон. 4 хэсгийн зохион байгуулалтаар болоод тэгээ малчтаа тус урдан нэр өгөөд тэгээд дундын сан үүсгэн бий болгосон. Нэмэлт хичээл. Орон сайхан найрсаг болох уу, халуун дулаан уур амьсгал бүрдүүлэх үү гэдэг дээр янз янзын тасгал тоглоомнууд бид хийж болно. 10 дугаар хичээл. Төсөл хөтөлбөр боловсруулах тулаар энэ удаагийн хичээлээрээ авч үзэх юм аа. Энэ удаагийн хичээлийн үндсэн зорилго нь төсөл боловсруулах аргачлалд суралцах, төслийн удирдлагын талаар ойлголт мэдлэг олж авахд чиглэсэн болно. Та энэхүү хичээлийг бүрэн гүйцэд ойлгохын тулд нэмэлт унших материал болон аудио хичээлийг бүрэн гүйцэд сонсож судлахыг хүсэж байна. Төсөл маань бол бас багийн ажил. Тэгэхээр сайн баг бүрдүүлэх хэрэгтэй те. Тухайн тэгээд багийн гишүүдийн ур чадвар дээр бас сайн анхаарах хэрэгтэй. Ер нь бол энэ
11-р хичээл. Энэ удаагийн хичээлээр бид төсөл хөтөлбөрийн удирдлагын асуудлыг авч үзэх юм аа. Энэ удаагийн хичээлээр та төслийн удирдлагын талаар ойлголт мэдлэгийг олж авахын зэрэгцээ төслийн удирдлагын арга барилуудыг эзэмшнэ. Жижиг том ямар ч төсөл байсан 4 үе шатаар хэрэгждэг талаар бид өмнө нь үзсэн. Үүнд төлөвлөлт, эхлэл, хэрэгжүүлэлт, хаалт гэсэн 4 үе шат байдаг. Энэ төлөвлөлт, сайн төлөвлөлт гэдэг бол одоо энэ чиглэлээр бас та бүхэн өмнө бол зөндөө хичээл авсан, сургалт авсан байж байгаа. Нэмэлт хичээл. Аймаг сумдын бэлчээр ашигтай холбооны удирдах ажлын зориулсан манлайлагчийн ёс зүйн хичээлийг эхэлж байгаа. Бодлоо хянах гэж ингэж яаж. За тэгвэл тэр хичээл суусны дараа нөгөө хүн чинь одоо ямар бодол боддог болсон бэ гэж ингэж. Энэ одоо 3 дугаар тохиол буюу тэр нэг хүн хичээл суусныхаа дараа бодолж эхлэв. Биднээс өнөөдөр энэ хичээлийн дараа чинь та бүхэн өөрийнхөө бодож байгаа бодлыг үйл ажиллагаатай холбогдуулаад бодлоо чигцэлж эхэлнэ гэсэн. 12 дугаар хичээл. Сайн байцгаана уу? Монголын хөгжил судлалын төв бизнесийн амжилтын түлхүүр болон санхүү эдийн засгийн дээд сургуулиас хамтран зохион байгуулж буй Абахас бахуудын чадварыг бэхжүүлэх онлайн сургалтын сүүлчийн хичээлийг та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Энэхүү онлайн сургалтыг явуулах боломжийг олгосон Швейцарын хөгжлийн агентлаг Ногоон алт төслийн хамт олон талархлаа илэрхийлье. Өнгөрсөн оны 12 дугаар сарын 1-ээс эхлээд өдийг хүртэлх хугацаанд хичээл зүтгэл гарган энэхүү хичээлээ анхааралтай хандаж тогтмол оролцсон, бие даалтын ажлуудыг цаг хугацаанд нь чанартай сайн гүйцэтгэн нэвтрэх зүтгэлтэй оролцсон, сургалтын төгсгөл хүртэл хамтдаа байсан нийт оролцогчдоо баяр хүргээд энэ удаагийн хичээлээ эхлэе. Энэ удаагийн хичээлээр бид төрийн бас байгууллагын тогтвортой байдал ба түүнийг үнэлэх аргачлалын талаар өгүүлэх юм. Ингээд та бүхэнд бидний 12 дугаар сараас эхлүүлээд явуулсан энэхүү онлайн сургалт үр дүнгээ өгнө гэдэгт найдаж байна. Өнөөгийн байдлаар Абахас бахууд нь хөдөө орон нутагт малчдын дуу хоолой болон тэдний эрх ашигыг хамгаалахаар мөн бэлчээрийн зохистой менежментийг хэрэгжүүлэх, байгалийн унган төрхийг хадгалахад ач холбогдол өгч байгаагийн зэрэгцээ уламжлалт, мал аж ахуйг хөгжүүлэх, Монгол ахуй уламжлалаа хадгалан авч үлдэхэд чухал хувь нэмэр оруулах боломжтой учраас хөдөө орон нутагт ажиллах төрийн бус байгууллагууд иргэдийн дуу хоолойг төлөөлөн бодиттой үйл ажиллагаа хийх хамгийн боломжтой, хүчтэй зэвсэг болох боломжтой юм. Тиймээс та бүхэнд орон нутагтаа шинжилэлт өөрчлөлтийг авчрах буйц олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн жинхэнэ орон нутгийнхаа манлайлагч иргэний нийгмийн байгууллага болохыг хүсэн эрөөгөөд энэхүү сургалтыг өндөрлөж байна. Өдий хүртэл бидэнтэй хамт байж сургалтыг бүрэн гүйцэд дуусгасан та бүхэнд амжилт хүсье. Мөн та бүхэнд баяр хүргэе. Хичээл тус бүрийнхээ шилдэг оролцогчдыг танилцуулъя. 1-р хичээлийн ялагчаар Завхан аймгийн төлөвтэй сумын Баасанжив. 2-р хичээлийн ялагч Говьалтай аймгийн Төнхөл сумын Пүрвжив. 3-р хичээлийн ялагч Ховд аймгийн Отхонбаяр. 4-р хичээлийн ялагч Увс аймгийн Тариалан сумын Жавзан Дулам. 5-р хичээлийн ялагч Увс аймгийн Цагаан хайрхан Цэцэг Үлзий. 6-р хичээлийн ялагч Баян-Хонгор аймгийн Гурванболог сумын Инхвол. 7-р хичээлийн ялагч Увс аймгийн Зүүн говь сумын Баттохтох. 8-р хичээлийн ялагч Увс аймгийн Давс сумын Нямдорж. 9-р хичээлийн ялагч Архангай аймгийн Их Тамир сумын Одон Цэцэг. 10-р хичээлийн ялагчаар Увс аймгийн Давс сумын Нямдорж. 11-р хичээлийн ялагч Завхан аймгийн төлөвтэй сумын Баасанжив.
За энэ онлайн сургалт болохоор энэ төрийн бас байгууллагуудын маш олон төрийн бас байгууллагуудад одоо нэг зэрэг хүрч байгаа. Тэгээд энэ хүмүүсээ бүгдийг одоо нэг дор авчираад энэ бүх олон сэдвүүдийг нэг дор өгөхөд бол ямар ч боломж байхгүй. Тэгээ энэ онлайн сургалтын одоо үр дүнд бол бид нар маш олон төрлийн энэ сургалтуудыг сумын бэлчээрэгчтэй холбоо, аймгийн бэлчээрэгчтэй холбооны ажилтнуудтай бол ингээд үйл шаттайгаар олон бүлэг бүлгээр нэг хичээл болгоод ингээд төвшөлттэй сүүлийн үе одоо ийм төвшөлтөд технологиг ашигласан одоо үйл ажиллагаа болж байна гэж үзэж байна. Тэгэхээр энэ маань бол энэ ногоолт төслийн хүрээнд өмнө нь одоо явуулж исэн олон сургалтуудаас бол энэ байдлаараа бол маш их онцлогтой, давуу талтай. Ер нь онлайн сургалтын хамгийн сэтгэл нийсэн зүйл нь бол одоо бид цаашаа энэ сургалтаар болж авсан мэдлэгээ аймгийнхаа төвшөнд, сумынхаа төвшөнд байгууллага дээр бодит байдлаар хэрэгжилж байгаа. 2016 оны аймгийн бэлчээрэгчтэй холбооныхаа үйл ажиллагааны төлөвлөгөө төсвийн төлөвлөлтийг хийхдээ би нэгтлэн нутагтайгаа одоо яг энэ сургалтаар болж авсан мэдлэг дээрээ тулгуурлаж хийсэн. Энэ бол одоо биднэрт үнэхээр яг бодит байдлаар одоо амьдралд одоо хамгийн ийм боломжтой үүсгэж байгаа. Ер нь одоо энэ онлайн сургалтыг зохион байгуулж байгаа онлайн сургалтын багт бол одоо ер нь сэтгэл ханамжтай байгаа. Ягаад гэвэл хичээлүүд нь одоо тэр бид одоо яг тэр сонсох, тэгээд үзэх, тэгээд унших юм материалууд нь бол бүрийн шаардлага хангасан. Тэгээ бид бол тэрнийг л одоо гүйцэд мэдээлэл авчил одоо хичээлээ бүрдүүлдэг хийх л одоо бидний асуудал болохоос энд бол одоо энэвг нь энэ дээр нь бол ийм учир дутагдал байна гэдэг ч юм уу тийм асуудал одоо алга хэмээр чанарт зохион байгуулж байгаад сэтгэл ханамжтай байна. Солон энэ хоршоотыг бас ингэ сургаад явал бас үр дүн өгөх байх гэж бодож байна. Би бас нэлээд бас сэтгэл хангалуун байгаа шүү дээ. Бид нар чинь онлайн хэлбэрээр сурж байгаа нэг давуу тал нь бид нар ер нь цаганд баригдахгүй өөрснөө хичээлийн даалгаврыг хийгээд өөрснөө сонсчих чадвартай болж байна. Энэ нь бол их давуу тал байна шүү. Нэг цаг заваа гаргаад өрөө үзэж өксөл өөрснийхөө нэг боломжийг хараад суугаад хичээлээ сонсчоод тэрүүндээ ингээд даалгавраа хийгээд ингээд явж байгаа нь бол нэлээд бас шинэлэг Монголын анхдагчлан байна гэж би ойлгоод байна шүү. Бидний бас цаг завыг хэмнэж байна. Тэгээд яг өөрснөө ингээд ганцаараа суугаад энийгээ сонсоод хичээлээ төвлөрөөд хийхээр хүнд үлдсэн арай илүү юм болоо гэж бодож байгаа. Тэгээд бас би минээс өрсөлдөөд энэ өрсөлдөөний журмаар нөхдөд сурахаар ч бас юмнээсээ бас нэг арай нэг гайгүй хийчих юмсан гэд бас хоорондоо бас нэг итгэх нэлээ сайжирч гин гэж үзээд байгаа шүү дээ. Ер нь одоо тэгэл өрсөлдөж юмсан гэж үзэх бодох юм биш үү? Бас нэлээд гайгүй хийгээд бас нэг үр дүнгийн үзүүлчих юмсан гэл аминдаа өөрийнхөө чадлаар хийхээ дотоо өчөө юм байх шиг л байна. Тэгээд цаашдаа улам сайжирна байх гэж бодож байна. Зөвхөн тэгэл нэг өдөр тутмын ажилдаа орогдоод байх биш, бас гэрээний даалгавар хийн шүү. Одоо би даалтаа их бол болохгүй шүү гэдэг. Тэгээд тэрнтэй яах юм. Тэгэл ер нь их юм сурж байгаа мэдж байгаа бас төрийн бас байгууллага эрхэм зорилтуудаа яаж тодорхойлох гэдэг мэддгүйсэн бол одоо мэддэг болж ямар эдийн зорилгоо алсын хараагаа тодорхойлж яаж сурсан. Видео хичээл нь л их зөв юм байна л гэж бодоод байгаа л та байна. Яг ойлгоход ч амар хурдан. Шилдэгүүдийг фэйсбүүкээр тавиад яагаад гэдэг чинь бас манай ногоолт төслийн хөтөлбөрийн хүрээндээ бас тэр чинь тодорхой хэмжээгээр энэ хүн юм хийж чадчихна гэдгийг алдаршуулж бас тэгээд зөв л дээ. Бид нар бас нэг мэдээлэлээр айгүй тотмог явж байсан байна л да. Тэгээд энэ сургалтыг хаснаар айгүй их мэдээлэлтэй болж авсан. Хамгийн гоё нөгөө нэг юм унших завгүй үедээ зүгээр нөгөө уцандаа ч юм уу зүгээр нэг алхаж явах зураа сонсоо явж байгаа нь айгүй бас тийм чухал байгаа л да. Сургалтыг сонирхолтой болгоод бас нөгөө хүмүүсийн хоорондын бас өрсөлдөөн хоорондоо бас нэг нэгнээс хоцорчих үедээ гэсэн аястай юм шиг. Хөөе энд тэгсэн биз дээ би яага хоцорчваа гэл хүмүүсийг итгэжүүлээд аяа бас зүгээр хаа л та. Эхнээсээ ингээд хоцтаад суулгаар яана одоо хоцтахаас өмнө хичээлээ хийхгүй бол болохгүй шүү гэдэг ингээд хүмүүсийн ухамсар тас ингээд суулгаж өгч байгаа хэрэг. Энэ нь бол бас айгүй тийм чухал.
Өмнө бол мэдээж бид нар сургалтанд хамрагч ингээд танхим зуугаад багшаар харилцаа ярилцаад энэ гэсэн бол энэ удаад бас өөрөө өөрсдөө хөгжүүлэх, өөртөө ямар боломж нөөц болцоогоо дайчлах ийм бас боломжуудыг бид нарт нээж өгсөн гэж бодож байна. Интернетийн орчинд хүн бас ажил сурах, яаж одоо тэр технологийн хөгжлийг бас өөртөө бүрэн дүүрэн ашиглаж сурах тийм боломжуудыг бас нээж өгсөн гэж бодож байна. Сумын бэлчээр ашигтын албаны тэргүүн, аймгийн бэлчээр ашигтын албаны тэргүүн тэгээд тухайн одоо том байгууллагыг удирдах байгаа хүн бол энэ онлайн сургалт маш одоо цаг үе болсон. Сайн сургалт гэж би бодож байна. Тэгээд миний хувьд бол ийм онлайн сургалтанд хамрагдаж үзээгүй. Хүн аливаа юмыг харах өнцгөө олон онд байх юм. Би өөрийнхөө одоо бодол санаагаар яман тавиад болж игэл төрүүлж тавьсан бодлоор тавьж үзлээ. Гэтэл одоо бас хүмүүсийн энэ төр бодож байгаа, сэтгэж байгаа бас арай онтой байсан байх. Тэгэхээр одоо би ийм одоо шатанд явсан байна. Бусд хүмүүс бас ингэж бас боддсон байна гэсэн бас сэтгэл төрж бас нөгөө хүмүүсээс суралцах ийм одоо боломжийн одоо ажил харагдлаа. Хамгийн гол нь энэ онлайны хичээлээр бид нар авчгаад дахин үзэх боломжтой байхгүй. Дахин үзэх боломжтой. Дахиад тавьж болно. Дахиад буцаагаад юм харж болдог. Ийм л одоо бас олд хичээл байл. Хасагдах зарчим гэдэг бол бас их зүгээр одоо хөвлөр гэж бодож байна. Яагаад гэвэл нөгөө хасагдахгүй гэсэн төлөө хүмүүс тэмцдэг шүү дээ. Одоо аливаа юм болгон бас бэлтгэн тэмцэл байна. Энэ тэмцэл төр үр дүн байна. За хүмүүс баг байж болно. Тэгэхээр тэр болж байна. Одоо төрөмөс байгуулах хоршоод бол бид нар бас яг тэр ном журмаар бас юмнуудыг хийж чаддаг байсан. Стратеги хийж чаддаг байсан. Төлөвлөлтүүдэд буруу хийдэг байсан байна. Тэр нь яг амьдралд одоо бидний үйл ажиллагаанд их хэрэг болох тийм сурвалжууд явагдана л та. Тэгээ яг манай аймгийн хувьд бол энэний үр дүнгээр аймгийнхаа одооныхаа стратеги төлөвлөгөө гэж босгож авлаа. За ямар ч бас алсын хараа тэргүүлэх зорилтуудаа тодорхойлж сурлаа. Ер нь бол цаг үе болсон бас бидний бас байгууллагыг бэхжүүлэх, байгууллагыг чадваржуулах энэ талын юмнууд нэлээд орж бид нар зөвхөн дүнтэй байна. Шилдэг бие даалтуудын ажлуудыг бол шалгалтын дараа харж байгаа. Өөрийнхөө бодож төлөвлөж байгаа, бодож хийсэн юм дээр харьцуулах нэлээд боломжтой. За яг шилдэг бие даалтын ажлуудыг бол ингээд шалгаруулаад бас ингээд медалийг бас ингээд бүх төрийн ус байгууллагууд харааж ирэх гэдэг бол бас нэгнээсээ суралцах юм аа. Өөртөө дутуу мэдсэн дэр медалийг бүр мэдлэг болгож одоо ингэж олж авах тийм боломжийг бас үүдүүлж өгч байгаа. Энэ бас таалагдж байгаа. Тэгээ манай бусад төрийн усын хүмүүс ярьж байгаа. Энэ үр дүнтэй байна. За биологи хичээлээр бид нар бас тодорхой мэдээлэл олоод авч байгаа. Сонсох тэр аудио хичээлэр юм авчиж байна. За ингээд унших материал, нэвлэл унших материал уншиж байна. Ерөнхийдөө бол бараг 5 м хүрээ нэг мэдэрч үзэж байна гэж байна. Өөрөө хожтой байна гэж. Бидний олж авч байгаа мэдээлэл бол дээрээс нэг системгүй юмуд олж аваад байна шүү дээ. Энэ сургалтын юм давуу чанарын явахаар системтэйгээр шат дараалтайгаар бас тийм яг ингээ багц мэдээлүүд хүргээд байгаа учраас бас тэр мэдлэг болж өгдөг юм. Төгсөгчд маань цаашид сурсан мэдсээ баттхан мэдлэгээ ажил хэрэг болгон үр бүтээлтэйгээр ажилдаа амжилт гаргана гэдэгт онлайн сургалтын зөвлөх баг Новон алт төслийн багийн хамт олон болон
Швейцарын хөгжлийн агентлагийн хамт олон найдаж байна. Бидний санаачлан та бүхний идэвх зүтгэл гарган амжилттай оролцсон энэ ажил цаашид улам өргөжин тэлж илүү олон малчинд мэдлэг түгээх эхлэл байх болтугай. Сургалтанд идэвхтэй оролцсон нийт аймаг Сумдын бэлчээр ашиглагчдын холбоодын гишүүдэд ажлын амжилт хүсэн ирвэ.